Нийт сүсгэн олон та бүхнийхээ энэ өдрийн амраа мөглөнг хайлтхан мэнчилье. Бурхан Багшийн их дүүцэн өдөр буюу зуны тэрүүн сарын шинийн 15-ны бэлэг цайн өдөр одоо тохиох гэж байна. Өмнөдөө холбогдуулан та бүгдтэй Бурхан Багшийн их дүүцэн өдрийн мэндийг хүргэн төвшүүлье. За мөн энэ Бурхан Багшийн их дүүцэн өдөр хэмээх энэ өдөр нь бол Бурхан Багшийн төгс ихэс мэндэлсэн өдөр. Төгс гэрлийн утгыг олсон Нирван дүрийг үзүүлсэн хэмээх гурван их дүүцэн өдөр байдаг лээ. Миний багш дээц мэрэгдэн альцнаар бол Бурхан Багшийн дүүцэн өдөр тэргүүтэй дүүцэн өдөр хэмээх нь өөрөө одоо сайн зүгийн тэнгэрүүд одоо Бурхад бидэнтэй ойртон ирдэг. Тийм учраас энэ өдөр буйныг үлдэх аваас түн бүмэнтэй уржин аравчин хэмээ ингэж багш минь зарлахэлж байсан. За мөн Бурхан Багшийн одоо дүүцэн өдрийг бид нэр тэмдэглэхтэй гол нь одоо Бурхан Багшийг магтаж за Бурхан Багшийнхаа буян даган босгох нь зөв зөвхөстэй. А гэл үүнээс гадна бид бүгд Бурхан Багшийн их дүүцэн өдрөөр одоо Бурхан Багшийн гол номлол сургаалыг суралцсан, сонсож, за үзэж мөн амьдрал дээр өөртөө хэрэгжүүлж ингэж байхаваас а Бурхан Багшийн тэт шав бидэн одоо яг Бурханы одоо сургаалыг зөв зөвтэйгээр дагаж байгаа нэгэн өдөр болох уу хэмээн бодож байна. А тэгээд Бурхан Багш маань одоо судар номон дайлтахтаа одоо гансаглаа мэтэн чойлоодон цэглээ мэтэн тонлоодон хэмээн хэтргүүтэн гайлцсан байдаг. Энэ нь бол одоо ямар нэгэн будгаал за ямар нэгэн төгсгийг ирсэн Бурхан гээд намааг дахах нь гол нь бишээ. Миний ном суртахалыг дахан судалж үзээрэй. За мөн одоо номд ингэж тэмдэглэсэн байна. Ийм байна гэд орхих биш. Түүний гүн утгыг одоо авч хэрэгжүүлээрэ. Хамгийн гол зүйл бол ном. Ном ундаасаа номын цаад гүн утга одоо ойлголт нь чухал юм шүү. За үүнийг одоо өөрийн мэдээ зөксөхгүйгээр өөрийн амьдрал дээр хэрэгжүүлээрэ хэмээн хайлтсан гэж одоо багштай хэлсэн мэнэ альтдаг. А түмэн тийм учраас сүсгэн улам би тэр хүтэн сүсгэн улам та бид бүгд ээр Бурхан Багшийн энэ их дүүцэн өдрөөрөө урдаас илүүтэйэр ном эрдэнэ дэй шандан мөн одоо буйныг 16 буйныг дэлгэрүүлж 10 харан нүгэл тэргүтнийг одоо төвчж өнгөрөх нь энэ өдрийн гол одоо агуулга мөн болов хэмээн бодож байна. Тэгээд нийт сүсгэн улам та бүхэндээ Бурхан Багшийн их дүүцэн өдрийн одоо мэндийг өргөн төвшүүлье. Одоо хөлсөн 6 зүйл хамаг амтан минь амар амгалан тайвширх болтугай хэмээн хэрэглийг өргөн төвшүүлье.